Улаанбаатар Бахангай гэсэн нэг шинэ автобусны маршрутыг нээх саналыг өнгөрсөн жил тавьж байсан. Тэгээд энэ санал маань өнөөдөр ажил хэрэг болгож Бахангай дүүрэг одоо Улаанбаатар хотын нийтийн тээврийн сүлжээнд анх удаагаа Бахангай Улаанбаатар гэсэн шинэ маршрут батлагдаж, өнөөдөр ингээд энэ сайхан 45 хүний суудалтай дороо одоо ачаа хийх зориулттай ийм цоо шинэ олон улсын стандартыг хангасан ийм нийтийн тээврийн хэрэгсэл одоо Бахангай дүүрэг иргэд хөдөлмөрчдөд үйлчлэх болж байгаад маш сайхан байна. Мэдээж нийтийн тээврээр үйлчлүүлнэ гэдэг бол тухайн орон нутгийн одоо бас иргэдийн хангалттай асуудлыг шийдэж байгаа юм том хөрөнгө оруулалт, том ийм үйл ажиллагаа болж байна. Мэдээж энэ нийтийн тээврээр зорчих хүмүүс маань бол мэдээж хямд өртөгтэй, найдвартай, тохилог ийм сайхан яг л одоо цагаараа явна те ийм үйлчилгээ иргэдэд бас хүрсэн ийм сайхан үйлчилгээ болж байгаад бид бүхэн маш их баяртай байгаа. Дүүрэгт шилжиж ирээд агаарын сайхан газар шилжиж ирээд 11 дахь жилдээ амьдарч байна миний хөө. Тэгээд намайг ирэхэд чинь нэг юу байсан, микро явдаг байсан, урт микро. Солонгос хуучаа микро. Тэгээд дунд нь дахиад нэг гайгүй Япон тэрэг энэ тэр явж ил байсан. Хийморийн зам гэдэг байгууллага зорчигчдын тээврийн үйлчилгээ хийж байгаа, сүүлдээ тэгээд тэр машин тэргүүд нь актанд гараад тэгээд сүүлийн 2 жил бараг нийтийн тээвэргүй болцсон байсан. Тэгээ ахмадууд бид нар чинь тэгээд тэр яв тэр таксины үнийг бас дийлж явахад бас жаахан бэрхшээлтэй байсан. Тэгээд одоо ингээд нийт хотын тээврийн газар манай цаг даргын тамгын газар эд маань 2 жил гарын хөөцөлдсөний эцэст ийм сайхан автобус бидэнд манай дүүргийн үйлчилгээнд авчирч хүлээлгэж өгч өнөөдрөөс эхэлж нээлтээ хийж байгаа маш их баяртай, бусад иргэдийнхээ нэгэн адил их баяртай байна. Сэтгэл бол маш өндөр байна. Би өөрөө нийтийн тээврийн жолоочоор ажиллаад одоогоор яг 3 жил болж байна. За энэ шинэ автобус маань болохоор одоо ер нь бол их тав тухтай, зорчигчдын хаяг тухыг хангасан, өвөлдөө дулаахан, сундаа кондишнтэй, зорчигчдын хаяг тухыг хангасан ер нь сайхан автобус байгаа. Тэгээ энэ автобусаар Бахангай дүүргийнхээ иргэдэд үйлчлэх болсондоо маш их баяртай байна. Тэгээ анхны жолоочид, анхны зорчигч нараа аваад одоо ингээд хөдлөө явж байна.